Улсын хурлын дараа эрхэм хүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 2-ны өдөр Улсын хурл хуралдаж өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг хэлэлцүүлгийг төсвийн банкны хороо 2023 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Төсөл санаачлагч эрчим хүчний тоног төхөөрөмж үйлдвэрлэгч дотоодын компаниудыг дэмжих, импортыг орлох эрчим хүчний үндсэн болон дослох тоног төхөөрөмжийг дотооддоо үйлдвэрлэх боломжийг бүрдүүлэх эрх зүй орчныг шинээр бий болох зайлшгүй шаардлагын үүднээс захилахаа эрчим хүчний 5 мегаваттаас дээш хүчин чадалтай, дулааны эрчим хүчний 1.5 мегаваттаас дээш хүчин чадалтай их үйлсвэрийн үндсэн болон дослох тоног төхөөрөмж үйлдвэрлэх үндсэн үйл ажиллагааны орлогод ногдох адуу датварыг 90% хөнгөлөх нь зүйтэй гэж үзэж, аж ахуйн нэгжийн орлогын албан датварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Банкны орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн өнөр болор дулааны их үйлсвэрийг 1.5 мегаваттаас дээш хүчин чадалтай их үйлсвэрт өөрийн зүг хамаарах хэсэг, эрчим хүч үйлдвэрлэх, дамжуулах, түгээх, хангах үйл ажиллагааны зардлыг нөхөх замаар зах зээлийн өрсөлдөөний зарчимд шилжих боломжгүй эсэх, боломжтой эсэх. Мөн эрчим хүчний салбарт нэвтрүүлэх шин технологийн талаар Улсын хурлын гишүүн сандаг очир датварын хөнгөлөлт чөлөөлөлт үзүүлснээр үүсэх эдийн засгийн тогтолцооны талаар Улсын хурлын гишүүн пүрэв дорж хуулийн төсөлд бараг тодорхойлох, кодлох, үйлдвэрлэсэн системийн кодыг тодорхой тусгах тухай эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн өнөр болор энэ хуулийн зорилттар зөвхөн төрийн өмчит компаниг биш, улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй 1.5 мегаваттаас дээш дулааны үндсэн эрчим хүчийг үйлдвэрлэж байгаа нүүрсээр ажиллах бүх станцуудыг татварын хөнгөлөлтөнд оруулахаар тусгасан, уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг агаарын бохирдлыг бууруулах бодлоготой зөрчилдөх эрсдэлтэй учраас дэмжих боломжгүй гэсэн сандрыг хэлсэн болно. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг банкны орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хувь 58.3% дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэрэгжүүлэхэд төлсөө гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх талаар төсвийн банкны орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Заавал. За, Жамбы Батсуур гишүүнд хоёрлаа. За, чуулганы нэгдсэн хурлаанд оролцож байгаа ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Сангийн сайд Болдын Жохлон, эрчим хүчний сайд Батөгтхийн Чойжилсрон, эрчим хүчний яамны бодлого төлөвлөлтийн газрын дарга ерөн үйлзээ, эрчим хүчний яамны